эрхэм хүндэт наадамчида. Монгол улсын нийслэл Улаанбаатараас ирж байна. Эрхэм хүндэт наадамчида. Монгол улсын ерөнхийлөгч, зэвсэг хүчний ерөнхий командлагч Халтмаагийн Баттулга, төрч ёсны Цэнгэлийн их мандай, үндэсний их баяр наадмыг нээж үг хэлнэ. Хөгманхан дөнгөр хөрсдөх нутга эзэгнийхэн заяасан миний их орны ард иргэдээ. Он цагийн ирэх түүхэн хувь тохиолоор дэлхий дайхнаар тархант өгсөн элэг нэгт монгол угсаатнуудаа. Монголчууд бид төрт ёсныхоо цэнгэлийн мандлаа үндэсний их баяр наадмаа ирэх чөлөө дусгаар тогтнол хэв нэгдэл хүсэл мөрөөдөл чин зөрг гүн бахарлынхаан бат илэрхийлэл болгож үеэс үед өртөөлн залгамжилж эрхэмлэн сагсан үн мөнхийн голомт нутгтаа ёслол төгөлдөр тэмдэглэх гэж байна. Бидний эгэстэйц эртнээс нааш наран саран ариун голоон дахиж юсэн хөлт их цаан тугаан цингүүлж эрийн гурван наадмаа хийдгээ эцэг мөнх тэнгэр итүгэн их газар эрдэнэт их хүмүүний гурмсан их баяр цэнгэл гэж үзээр ирсэн билээ. Эрийн гурван наадам бол монгол угсаатны мянганаас мянган дулбаалсан нүүдэлчин соёлын цөм, түүх шастар, сүсэг бишрэл, ёс заншил, үндэсний сэтгхүйн цогц, монгол төрийн оршин тогтнохын оюун санааны дархлааны онцгой чухал хэсэг нь билээ. Монгол наадам нь эх дэлхийг хайрлах хүмүүн байгалийн төгс зохирол, шүтэн барилдаг болохын хувьд хүн төрөлхтний иргэн шил, соёлын, оюун санааны үнэт өв хэмээн нэгэн төлөөн зөвшөөрөгдсөн болохыг онцлон тэмдэглэхэд нэн таатай байна. Монгол үндэстэн Төв Азийн өндөрлөгт налах уудам тал нутагтаа 100-100-аар аж дүрж дэлхийн соёл иргэншил хүн төрөлхтний хөгжил дэвшлийн төлөвийг 200-ны турш тодорхойлсон гайхамшиг түүхтэй ард түмэн. Бидний өвөг дээдсийн оюун ухааны бяд баларшгүй соёл давтагдшгүй өв дэлхий даяар оршисоор байна. Идүүгээ бид ирээдүйд цэгнэгдэх түүхэ бүтээж байгаа бас санацгаая. Дэлхий даяар бэрх цагийг дуулж түүнээс шалтгаалсан хүндрэл бэрхшээлийг даван гарах хүндхэн сорилттой нүүр тулцгаалаа. Тусгаар тогтсон эрх чөлөөт ардчилсан монгол улсын төр засаг ард олныхоо амьнас ахуй амьдрал эдийн засгийн тусгаар тогтнолыг хамгаалж бэхжүүлэх тууштай бодлого хэрэгжүүлэн баталгаажуулахад цаг алдах ёсгүй дэлхийн нийтийн өнөөгийн төлөв байдал нотолж байна. Монгол төрийн алтан босгыг давсан мөчөөс хувийн болоод харийн эрх ашиг зуурдын санаархал өчүүхэн төдийч байх усгүй. Үүнийг умартаж хөсөрдүүлвэс төрийн хуульцааз төмний ихтгэл найдвар өнгөрсөн ба ирээдүйн үе биднийг хэрхэлж өршөөхгүй. Хормос тэнгэр хур бороогоон хайрлаж газар дэлхий өнг гэрлээн асааж монгол хүмбэр уламжлалт соёл үндэсний үнэт зүйлээ эрхэмлэн дээдлж шин цагийн хөгжил дэвшил шинжлэх ухаан технологийн эрин үеийн онолтой хөл нийлүүлэн алгах сайхан цаг үе айлчлан ирээд байна. Энэ хүн шин нэрний босгон дээр монгол хүний эрдэм чадал монгол орны суу алдар дэлхий даяар дуурсах олон сайхан учир тохиол бүрдлээ. Монгол төрийн их баяр цэнгэл наадмдаа эрингийн хүч бүхчүүдийн маань бярм ихэн даацтай байж эгэлгүй хэмэрт хүлгийн хурд чандсан эрчтэй байж эрхийн мэрэгэн харваачдын цэц мэрэгэн омчтой байх
болдуга. Мөнх Дэнгэрийн хаан хүчиндор Монгол төрмөн мөнхөд оршиж Монгол төмний маань хэмэр заяа хивээгэ. Сайхан наадараа.